За backtest session энэтэй юмчлаараа хэдүүлээ backtest хийх болно. Өмнөх бичлэг ер нь бол би 2 бичлэг хийсэн байгаа. Гэтэ энийг нь одоохондоо ороагүй ч магадгүй. Тийм болохоор юусэн үргэлжлүүлээд backtest хийцгээе. За бид нэр энд явж байгаа. Арилжааны маань өдөр ингээд дууссан та. Тэгээд дараа Asian session авчаад дэш үргэлжлүүлж явсан. Гэтэ энд бол яг тийм арилжааны гоё стап бол үүсч чадаагүй. За тэр эндээс үргэлжлүүлээ. Өглөө 8 цаг 10 минут, 8 цаг 20 минут болж байна. 8 цаг 20 минут болж байгаа учраас ер нь бол техникли миний арилжааны өдөр дууссан гэж ойлгож байна. Тэгэхээр хэдүүлээ үргэлжлүүлээд 9 цаг харцгаая те. 9 цаг 30 минут энэ Farewell-ээс Нью-Йорк нээгээд Нью-Йорк нээсэн цагаас хойш нэлээд хүчтэй эсэргүүцэл авч байна. Нью-Йоркийн бас нээсэн цагийг тэмдэглэх хэрэгтэй. Нью-Йоркийн ханш нээсэн цаг гэдэг бол бас их чухал. Тэгээ Нью-Йорк нээснээс хойш үүссэн хамгийн анхны Farewell gap гэдэг бол чухал. Одоо чи энэ бол биш. Энэ бол яг зөв Нью-Йорк нээсэн л ер нь бол техникли тийм бяцхан Farewell gap бол байснасаа байгаа юм дээр. За ямар ч юм хашаа үргэлжлүүлэлт болчихоо дээшээ авч buy side гэдэг авчаад магадгүй доош явж иж болно. Тэрэлээ sell side эргээ сонирхдаг. Тэгээ ер нь бол энэ доош явж энэ авах хэвээр дуусгах хэвээр бизнес байгаа гэж харж байна. Эсвэл үргэлжлүүлээд дээшээ ч явж болно. Тэрийг үл хинж юмдаг. Тэгээ эндээс хараа одоо доош явах байх гэж бодоход л дээшээ гарч иж байгаа. Тэр энэ ханшиг яг одоо яг ингэх байх, тэгэх байх гэх ер нь бол буруу. Яг тэгэхээр тэр зүйл хэтэрхий одоо нүдэнд ил байна гэсэн үг тийм үү? Нүдэнд ил харахад амархан байгаа учраас тийм их зүйлсийг смартфоны маань таргеталдаг байна. Тэдний хувьд бол энэ ханшиг одоо ингээд 2-3 өдөр дараалал өссөн юм амар өссөн байсан ч гэсэн дахиад үргэлжлүүлээд дээш нь шахах бол асуудал биш. Мөнгөний яагаад гэвэл байгаа. Чажаан дарга байхгүй гэдэг шиг. Тэднэрт бол энэ хаан шийдэх нь өвдөөшөө шахан тий одоо хангалттай өсчлөө. Арай өндөр үнэтэй болчлоо гэсэн асуудал хийжэж байхгүй. Яг л тэднэрт худалдаж авах мөнгө хэдэн зуун сая доллараар байж байгаа гэсэн. За энэ бол нэлээ зүгээр л консолидейт хийгээд нэг тийм шийдсэн зүйлгүй өдөр өрнж байна. За бүр ингэ шинэ өдөр тий. Энэ бол previous day high болж тарах гэдэг нь тэгэхээр өмнөх өдрийн маань high өмнөх өдрийн маань low болохоор хааш нээсэн цаг нь юу вэ? Хааш нээсэн цаг 10 энд байна. Эндээс хойш гэхээр previous day low маань энд болж тарах юм тийм үү? Энэ манай previous day low. За энэ бол гоё price action. Яг ийм одоо accumulate хийгээд тэр өдөр өнгөрчих юм бол энэ бол маш жижиг өдөр байгаа. Хэдүүл нэг өдрийн лагаар харах юм бол нэг яраа. Өчигдрийн price action бол өрдөл тэр чигтээ энэ ногоолаа. Тэр энэ бол өмнөх 2 өдөртэй харьцуулахад маш жижиг өдөр. Тэгээ одоо ер нь бол 7 өдрийн төгсгөл рүү орж ирж байна. Нэгдэх маш хүчтэй өдрөөгөө гараад ирсэн. 2 дахь, 3 дахь, 4 дахь. Одоо тэгээд 4 дахь, 5 дахь яг ер нь бол нэлээд bearish байх болов уу гэж бодож байна. 5 дахь хэрвээ 4 дахь bearish байхгүй бол 5 дахь bearish байх магадлал том. За тэгээд энэ нэгдэх өдрийн candle-аас энэ дараа daily Farewell-ийг үүссэн тийм. Энэ бол Farewell gap. Энэ daily Farewell gap гэж тэмдэглэсэн дээр байгаа тийм. За daily Farewell gap. Энэ бол бас их хүчтэй тохиол. Энийг бол авахыг хүсэн. Тэгэхээр өнөөдрийн бидний таргет бол магадгүй өчигдрийнхээ хаяг авчаад тэгээд ийшээ доош тарих байна. Яг тэгвэл энэ Farewell gap болохоор маш олон тооны арилжаач энэ арилжаанд орж чадаагүй үлдсэн байгаа. Энийг одоо харж байгаа. Энэ daily Farewell gap гэсэн. Одоо би 1 цагийн candle дээр ороод ирсэн байна. 1 цагийн candle дээр ороод ирэхэд энийг хоёрхан лаал хийцэн.
одоо хоногт 24 цаг байгаа шүү дээ. Daily candle ч өөрөө 24 ланаас бүрдэж байгаа. За яг 23 юм байна. Өдрийн 4-өөс 6 хүртэл 1 цаг амардаг гэхээр 23 ланаас бүрдэж байгаа. 23 ланаас бүрдсэн атал энд 2хан лагаар ингэ сэтлэг гараад ирсэн. 2хан цагийн дотор. За 15 минутын лагаар харах юм бол ер нь бол яг үндсэн энэ хөдөлгөөнийг 3 лал хийсэн. 45 минутын хөдөлгөөн гэсэн. Бүр ингээд доош нь наривчлаад тараад ах юм бол тэ гих мэтчлэн. Тэгэхээр энд маш олон тооны смартфонын эндээс маш хүчтэй худалдаж авсан байна. 45 минутын дотор өөрсдийнхөө маш их захиалгыг зохицуулж хахад ханшиг 21,000-аас 21,240 хүртэл нь тэ 21,240 хүртэл нь ч юм уу. Ингээд маш хэмжээний захиалгыг зохицуулж шахаж оруулж ирсэн байна. Тэгэхээр энэ бол энэ 7 хоногийн хамгийн чухал үндсэн хөдөлгөөн. Тэгэхээр энэ яагаад чухал вэ гэхээр зах зээлийн эхний үр эргүүлээ санах хэрэгтэй. Тэрний юу вэ гэхээр зах зээл маань захиалга биелүүлэх үүрэгтэй тийм үү. Ийм хүчтэй 45 минутын хөдөлгөөнд маш олон тооны арилжаачд эндээс арилжаанд орох гэж чадаагүй үлдсэн. Маш олон тооны арилжаачд энэ ингээд худалдаж авах захиалга өгсөн байж байгаа. Маш олон тооны арилжаачд худалдаж аваад ханш маань тэр хуулийнхаа дагуу зах зээлийн эхний үүрэг болох зах зээл захиалга биелүүлэх хуулийнхаа дагуу иш очиж энэ хүмүүсийн захиалгыг биелүүлэхээр явах болно. Тийм. Fair value gap-ийн ерөөсөө үндсэн үүрэг нь бол ерөөсөө л тий яваад өгсөн. Тийшээ дараа нь очиж fair value gap дээр очиж дараа нь нөхдөг учир нь ерөөхдөө бол тэр зах зээл дээр захиалга биелүүлэх үйлдсэн хүмүүсийн захиалгыг биелүүлэх санаатай байгаамаа. За тэр өнөөдрийнхөө харилцаанд орцгоё. Ерөөхдөө бол хүмүүс асуусан байсан. Яаж одоо нэг юу лээ? Time frame цаг орны ярилж байгаа яаж хийдэг вэ? Тэнгүүд одоо бид нар харж байгаа. Бид нар daily candle бол харахтаа биднэрт 8 candle хэрэгтэй. 8-аас 20 candle. Ихтэй 8-аас 20 candle. Тэр нь юу гэсэн үг вэ гэхээр биднэрт сүүлийн 8 өдрөөс 20 өдрийн дата л хэрэгтэй. Бүр ийшээ яваад энэ минийг харах шаардлага байхгүй. Бүр ингээд яг одоо ханш маань энд хүрээд ирсэн. Тулцсан болвол одоо энэ ийшээ энэ хаяг эвдэх гэдэвэл яг зүгээр ингээд энд ийм том buy side байгаа шүү гэдгээр тэмдэглэн. Бусдаараа бол ер нь бол чамд сүүлийн 8 өдөр л хэрэгтэй. Ер нь бол 20 өдөр ч баг хэрэггүй. Яг одоогийн нөхцөл байдалд бол надад сүүлийн 3 өдөр л хэрэгтэй. Яг гэвэл бид нар дээш нэлийн хүчтэй төсөө явж байгаа учраас сүүлийн 2-3 өдрийн хандлыг л харах хангалттай. Тэр 2-3 өдрийн хандлын sales liquidity өмнөх өдрийн high, тэрний өмнөх өдрийн high тэмдэглэж болно. Тэгээ fair value gap ч юм ямар нэгэн PDR-ийн үйл тэднийг тэмдэглэж болно. Тэгээд юу гэдэг чинь 4 цаг руу бууж ирээд 4 цаг ер нь бол нэг өдөр 4 цагаар чанарын ялгаа байхгүй. Яа тэгэхээр нэг өдөр дээр гарч ирсэн fair value gap маань сая хэлсэнчлэн ихэнх тохиолдолд бид нар нөгөө том хөдөлгөөн харахаар энийг амар удаан хийсэн гэж боддог. Гэхдээ яг үүндээ энд маш богино хугацаанд смартфоны ороод тэгээ энэ жишээн дээр бол одоо 15 минутын дотор биш ээ. 3 хандл гэдэг чинь 45 минутын дотор энэ хүчтэй өсөлтийг хийцэн. Хоногийн 24 цаг байдгаас. Тэгэхээр биднэрт бол нэг тийм амар олон цагийн дата тэрийг бүртгэж амар ухрааж харах шаардлага байхгүй. Daily candle дээр бол яг consolidate хийгээд явж байгаа тохиолдолд 8-аас 20 өдрийн дата иймэрхүү өсөлт хийгээд явж байгаа тохиолдолд надад бол 3 өдрийн дата л хэрэг болж байгаа юм. За тэгээд бид нэр харчлаа тодорхой зүйлүүд тэмдэглэжтэй мэдээж daily candle дээр 15 минутан дээр бид нэр өөрсдийнхөө өмнөх өдрийн хаяг өмнөх өдрийн лофтойгоо тэмдэглэж байгаа тийм үү. Тэгэл ерөнхийдөө бол хангалттай. Тэгээд 5 минут руу ч юм уу 1 минут руу унж орж ирэхэд биднэрт нүдэнд ойрхон ерөөс хичээж харах хэрэг байхгүй. Нүдэнд ойрхон. Яг гэвэл бид нар 1 минут дээр арилж учраас 1 минутынхаа minor buy size sell liquidity бүгдийг тэмдэглэх гэсэн. За чинь энд бол биднэрт ойрхон minor sell liquidity. Бид нэр үргэлжлүүл доошоо явна гэх юм бол энийг тэмдэглэхээсээ илүүтэйгээр эднийг тэмдэглэх шаардлага байхгүй шүү дээ. Яг гэвэл энд хүрэхээс өмнө бид нэр эхлээд энд хүрэх хэрэгтэй тийм үү. Тэгээ зүгээр нүдэнд хамгийн ойрхон байгаа аль болох чартаа цэвэрхэн байдлахын чухал гэсэн. Тэгээ чартн дээр янз бүрийн зураал, баахан зураал ингээл энд чинь спорт байна, энд чинь юм байна. Тэгээд эндээс ингэсэн байна гэдэг маш олон юм зураад одоо анхаарлаа өөр тийшээ шилжүүлээд байх нэг шаардлага байхгүй шүү. Зүгээр хамгийн ойрхон, нүдэнд хамгийн ойрхон. Тэгээ чартаа аль болох цэвэрхэн байх тусмаа
юу хийх гээд байгаагаа ойлгож болно гэсэн үг. Хитрхи олон зүйл зураал энд ийм байгаа, энд ийм спорт байгаа. Эндээс нь спорт авчвал яах вэ гэд байх тусам одоо маш олон өөрийгөө амар төрөгдөлд оруулчихдаг гэсэн үг. Дэлгүүрийн лангуун дээр очиод урд чинь тэ хэдэн 10 төрлийн уух юм байвал хэдэн 10 төрлийн одоо тэ юу гэдэг чинь чихэр бичийн байвал алийг сонголт хийхээ мэддэггүй шүү дээ хүн. Тэнтэй яг адилхан аль болох ойрхон, нүдэнд ойрхон, цөөхөн харах зүйл чинь цөөхөн байх тусмаа сонголт хийгээд авах болно гэсэн үг. Энэ сайл. Тэгэхээр битгий хитрхи их юм зураад ингээд тэ бүх зүйлийг ингээд хяналтанд авах гад хичээх ер нь бол хэрэг байхгүй. Тэгх тусмаа өөрийгөө нэгсэндээ хэцүү болгож яддаг гэсэн үг. За 7 цаг 29 минут. Asia session эхлэхэд 30 минут. За 8 цаг. Asia session маань эхэлсэн. Тэгэхээр 8 цагаас шөнө тэг цаг хүртэл Asia session байгаа тийм үү. Тэр арилжааны маань өдөр бол эндээс эхлэн эндээс өмнө бол арилжаанд орохыг зөвлөхгүй. За биднэрт бас ийм gap байгаа тийм opening price gap. Gap-уудыг тэмдэглэх хэрэгтэй гэж хэлсэн. Энэ gap-ыг бол тэмдэглэж байна. Энэ бол өнөөдрийн турш одоо гол дүр байх болно. Энэ том gap бол ханаа. The gap гэж энэ дэр байдаг юм уу? New day opening gap. Шинэ өдрийн онгосон ч баг. Шинэ өдрийн ханш нээсэн зай гэх юм уу? Шинэ өдрийн ханш нээсэн зай. Амар том юм байна хэдүүлээ. Энийг бас харах хэрэгтэй. 4:59-ийн хаасан ланаас 6 цагийн нээсэн лав хүртэл. За, new day opening gap. За, энэ gap филдсэн бид нэр энэ minor bicycle гэдэгтэрүүд арьжээ. Энийг одоо авах юм шиг тийм бид нэр ярьсан. Энийг эхэлж авчаад дараа нь доош тавина. Энийг яагаад эхэлж авч байгаа вэ? Энэ яагаад тийм чухал вэ гэдэг тань хэлээ. Яагаад гэвэл бид нэр ер нь доош явна гэж харж байгаа тийм үү. Гэтэл доош явахын тулд бид нэр дээрээсээ аль нэг талынхаа эсрэг талынхаа сайд ликвидитийг заавал авах хэрэгтэй байхгүй юу? Тэгжээж бензинтэй болно. Доош үргэлжлүүлж явах. Энэ нь ерөөсө хоёр үүрэгтэй. Нэгдүгürt бид нэр маш их хэмжээний ликвидити эндээс хамж авна. Хоёрдугаарт маш олон тооны арилжаачдыг бид нэр үргэлжлүүл дэш явах юм байна гэсэн төөрөгдөлд оруулаад тэр хүмүүсийн ликвидитийг ашиглаж смарт монey өөрсдийнхөө захиалга өгч байгаа гэсэн. Тэр бидний үндсэн зорилго бол ерөөсөө л яаж ханшиг смарт монey чи өөрийгөө смарт монey л гэж бодох хэрэгтэй. Тийм үү? Би бол смарт монey. Хэрвээ би смарт монey эндээс би өөрийнхөө арилжааг өгье гэвэл яаж би эндээс өөртөө айлуулах ашигтайгаар айлуулах тэ нэг аншин дээрээс ойролцоо аншин дээрээс айлуулах их захиалгыг биелүүлэх вэ. Тэрний төлөө явдгаа гэсэн. За энд харж байна. Тэгээ энэ бол бүр үнэхээр гайхалтай price action. Бурхан минь. Биднэрт авах хэрэгтэй buy side liquidity байгаа. 1 2 3 ингээ 3 triple top хийсэн. Тэгээ бас энэ амар гоё sell side liquidity байгаа. Энэ бол classic double bottom minor sell side liquidity. Энэ өөрөө манай Asia low. Манай Asia session юм лоо. Тэгснэ энэ яг л хавч шиг юм double bottom pattern үүсгэсэн байна. Энэ бол retail trader-уудын хувьд бол муу мэдээ, сайн мэдээ гэж бодож байгаа. Гэхдээ яг үндэ маш муу мэдээ. Яг гэх юм бол одоо ханш маань үргэлжлүүл дэш явах нь бол магадгүй энийг авч болно. Авахгүй дэшээ. Ямар ч гэсэн бид өнөөдөр цаг 2 цагийн дотор энэ 3 энэ учиртай 3 толгойг авнаа. Тэр ингээд Нью-Йорк гэнэ үлээ. Asia session дуусч байна. Тэгэхээр бид нэр ихлэ доош явах нь дээш явах нь. Ямар ч үсэн аль нэг талын сэтэлж авчаад нөгөө тал руугаа довтлох баха. Тэндээс бид нар орох хэрэгтэй. За бид нар үргэлжлүүлээ sales delivery-г хийсээр байна те. Тэрийг яаж харах вэ? Тэр зүгээр нүдэнд ингээ ойрхон байх хэрэгтэй. Break of structure. Энэ хаяг эвдэхгүй, энэ хаяг эвдэхгүй, энэ хаяг эвдэхгүй те. Бид нэр sales delivery хийж байна. Магадгүй бид нар энэ хаяг эвдэх юм бол энэ Asia session ловыг авахгүйгээр энэ хаяг эвдэх юм бол энэ manipulation байх магадaltaй. За тий. Одоо харчих л та.
Энэ manipulation байх магадaltaй шүү хүмүүсээ. Маш өндөр магадaltaй. Manipulation. Яг тэгэхээр бид нар энэ хоёр ёроолыг авах гэж юм тийм үү? Хос ёроолыг. Энийг авах гэж байгаа гэж бодъё л доо. Sales delivery нь дуусаагүй. Бид нар ямар ч доороос үргэлжлүүлж явах юм бол бензингүй болцсон гэж харъя заяа. Бензинтэй ч байж магадгүй, бензингүй ч байж магадгүй. Гэтэ бензин гэж харъя. Тэгэнгүүт бид нар ийшээ маш олон тооны арилжаалтыг манипуляц хийж болно шүү дээ. Хэдий бид нар энэ дээдлийг авнаа гэж байгаа ч гэсэн ойрхон ирсэн болохоор энэ логик хараад байгаа шүү. Энийг ихлээр таргет хийж байгаа шүү. Тэгэнгүүт бид нар энд энэ хаяг хийсэн. Тэгээ энэ логик хийсэн. Бид нар дандаа тэ ингээ явж исэн чинь хэрэг энийг эвдээ гараад ирсэн. Энийг маш олон тооны арилжаалт market structure shift барьчлаа. Тэгээ бид нарт энд гайхалтай хос ёроол байна. Энэ хос ёроол маань одоо тэ үүргээ биелүүлээд эндээс ингээд бид нар энэ хүзүүнийхэн зураснаас нь ингээд лонг ороход бид нар алхаар байна. Дээр нэмээд market structure shift хийчлээ. Одоо бид нар дээш явж байгаа юм биш үү? Гэж харахад smart money өөрсдийнхөө эндээс short order-ыг зохицуулж хачиж болно. Тэрийг яаж мэдэх вэ? Тэрийг яаж мэдэх вэ? Би энэ energy fair value графын доор хаагдах юм бол энэ fair value графын доор хаагдах юм бол арилжаанд орж үзнэ. Зөвч хийж болно, буруу хийж болно. Тэр үл мэдэх хэцүү. За ямар ч доор хаагдсан тийм үү? Ямар ч доор хаагдсан. Баг зэрэг царим утаа хөдөлгөөн. Гэтэ би эндээс маш бага эрсдэл байраад үчсэн арилжаанд орлоо. Яа гэвэл энэ бол бидний яг давтаад байгаа нөгөө нэг техник шүү дээ. Бидний өөрсдийн стратегис өөр юм арилжахгүй байгааг анзаарч байгаа баг. Би одоо ингээд бактестийн нилээд имжлэг хийлээ. Бид нэр арилжааныхаа сетапаас өөр юм арилжахгүй байгааг харж байгаа баг. Биднэрт авах ёстой sales delivery, хийх ёстой sales delivery энд байгаа. Тэгтэл энийг дуусгаагүй ээжж ажман market structure shift хийчих юм бол энэ нь manipulation байх одоо өндөр магадлалтай л гэж яриад байгаа. Ерөөсөө ийм зүйлийн талаар л бид нэр сүүлийн 4-5 хоногийн YouTube channel-ыг нээснээс хойш яриад байгаа шүү дээ. Яг энэ зүйлийг л одоо хэдүүлээ ажиллаж гинүү гэдгийг л тест хийж байгаа гэсэн үг. За тэгэхээр орцгоё. Энэ буруу ч үж болон зөв ч үж болно. Тэр бол за би 0.5-аар орлоо. За харцгаая. Энэ energy fair value-г доор хагдаад энийг energy fair value-г болгосон гэсэн үг. Буруу байх юм бол окей. Бид нэр зүгээр хүлээн. Хаана тийш явах чинь. За энэ буруу байх магадлалтай. Үгүй мó. За энийг доош хөвтчихлээ. Энэ бол цэвэр manipulation байж аад хэрэгтэй. Энэ харж байгаа. Одоо break of structure доош хийц. Яг гэвэл биднэрт энд авах ёстой дуусгаагүй бизнес байгаа. Unfinished business. Тэгвэл энэ market structure shift байх боломж хэцүү байхгүй юу? Яг тэр бид нар энд авах ёстой sales liquidity байгаа. Тэгээ ханш маань үргэлжлүүлэлт дэш яваад энэ хос оройнуудыг авъя гэх юм бол доороос бензин авах хэрэгтэй. Бензин авч ийж арилжаачдыг төөрөгдүүлж ийж дахиад дэшийг давтлана. Энийг авчаад бид нар дэшийг давтлах байх. За арилжаанд зэлсэн ялтаа болсон. $1 байна. Close position $1160. 0.5% гэрчтэд орсон. За бид нар Asia session авцсан те. Бид нар одоо маш олон тооны retail арилжаачдыг төөрөгдүүлж байгаа. Яаж төөрөгдүүлж байгаа вэ гэхээр энэ low эвдэрсэн. Одоо эндээс юу лээ те. Энэ бидний гайхалтай double bottom эвдэрчлээ. Одоо бид нар эндээс breakout арилжаа хийнэ. Доошоо явна. Яг гэвэл бид нар дээр 3 удаа барьцсан. Одоо тэгвэл энэ дээдлийг одоо бүр юу ч нураач чадахгүй л гэж бодож байгаа. За 9 сэг үргэлжлүүлэлт тоглоцоо дээр явах. За ханшман үргэлжлүүлэлт доошоо явсан. Бид нарт авах ёстой sell side эсвэл buy side liquidity доор бас байж болно. Энэ байна. Энийг авсан юм тийм ээ. Энэ бол манай intraday low. Intraday low гэдэг нь юу гэсэн үг вэ гэхээр бидний ханш өнөөдөр нээсэн цэгээс хойш хийсэн хамгийн доод цэг гэсэн үг. Asia session эхлэхээс өмнө хийсэн хамгийн доод ханш. Тэгэхээр энэ бол гоё reversal point одоо эсрэгтлийн хөдөлгөөн явах боломж байж болно. Үгүй ч хийж болно.
Үгүй юм байна. Бид нар энэ minor sales liquidity авсан. За одоо ер нь бол дэшээ довтлох хаа. Яг гэвэл харцгаая та. Энэ бол өчигдрийн хай. Өчигдрийн хаяас энд бид нар энэ бол ерөнхийдөө өчигдрийн хай хийсэн лоу гэсэн үг. High, low, high, low, high гэж явцсан байгаа тийм үү. Тэг яг нэг тийм амар хүчтэй лоу бол эвдэгдээгөө. Гэтэ энэ лоуыг эвдсэний дараа бид нар өдрийн төгсгөлд энэ хөдөлгөөний хийгээ ороод ирсэн. Тэгэд энд бид нар ханш маань консультейтинг гэж хийж хагаад задраад дэшээ задарсан. Тэгээд тэгэхэд энэ minor sales liquidity амар чухал үүрэгтэйсэн байгаа байхгүй юу. Эндээс бид нар худалдаж смартфон худалдаж аваад дэшээ ханшиг шахсан байгааг харж байгаа. Тэнгүүт энэ ловыг маш олон хүмүүс эвдэрэхгүй гэдээ харж байсан. Би хүртэл энэ эвдэрэхгүй баха. Бид нар одоо эндээс явах хаа гэд хардсан байсныг одоо мэдж байгаа бах заа. Тэгэнгүүт энэ лов эвдэрчлээ. За тэнгүүт эндээс маш олон хүмүүс энэ бол гайхалтай маркет structure shift гэж харах хүмүүс маш олон байгаа тийм үү эндээс. За энэ бол market structure shift одоо бол ханш доош явахаас үр аргагүй гэж харж байгаа арилжаач байгаа. Бас эндээс long орсон хүмүүс stop loss энэ 50 тэр хүмүүсийн stop loss-ыг биелүүлсэн, захиалгыг авсан. Тэр энэ бол liquidation биш manipulation. За. Тэгээд ханш маань энэ асар том fair value gap-ын дээр хаагдах юм бол энэ бол buy side delivery байх магадлалтай. Гэтэ би бол эндээс арилж байгаа байхгүй. Би яг ийм reversal арилждаг байсан гэж өмнө нь хэлсэн тийм. Би ийм reversal арилждаг байсан. Гэтэ яг одоо бол энэ хэдий дэшээ маш буулж харагдж байгаа гэсэн эндээс бол хэдүүлээ арилж байгаа. Гоо яагаад гэвэл хэдүүлээ зөвхөн өөрсдийнхөө одоо ашиглаж байгаа арилжааныхаа төлөвлөгөөг л хэрэгжүүлнэ гэсэн. Өөр юм анхаарлаа хандуулахгүй гэсэн. За юу гэсэн ингээд хайшман дэшээ яваад ихсэн. Ловыг авсан. Тэгээд энэ тэ Нью-Йорк opening price дээр нэлээд ойрхон өчигдрийн 9:30 opening price шүү дээ. Тэмдэглэсэн санаж байгаа бах. За үргэлжлүүлцгээе. Нэг мөсөн зүгээр яг гоё buy side delivery маань эхлэнгүүт л орё тэ. Яг иймэрхүү хөдөлгөөнөр бол нэг ороод авах шаардлага юу ч байхгүй. Ханш үргэлжлүүл доош. Магадгүй энэ очтой гурван болохоор юу яах юм байна л да. Нью-Йоркийн үеэр дайх юм шиг байна. Нью-Йорк онгох дайх гэдэг юм уу? Ханш одоо доошоо ер нь явж чад. Тэгэхээр заяа нэг зүйлийг бас энийг яах вэ гэхдээ би хичээл болгож шин зүгээр хальтхан ярьчих. Өдрийг хоногийн 24 цаг ингээ 3 хуваачиж болно заяа. 3 хувааж болно. Эхний 8 цаг accumulation гэж энэ ICT-г он шүү. Accumulation 2 дахь хагас одоо 2 дахь 16 цаг нь болохоор manipulation ханштай нэг зүг рүү чиглэл аваа явлаа. 3 дахь нь болохоор 3 дахь хагас нь болохоор distribution доошо одоо эсрэг зүг рүү явдаг. Тэгэхээр энэ нь болохоор энэ бол Asia session, энэ бол London session, энэ бол New York session. Asia session дээр бид нэр ингээд одоо олон тооны ордрыг одоо ингээд бэлдээд зах зээл их үнцэн хөдөлгөөн янз бүрийн хөдөлгөөн хийхгүй. Лондон дээр болохоор нэг тал руу чиглэж яваад өгнө. Тэнгүүд хүмүүс өө за энэ бол тэ ийш явах гэж байгаа юм гээд ордог. Тэнгүүд Нью-Йорк дээр болохоор эсрэг зүг рүү явдаг. Энэ бол зах зээл дээр маш их тохиолддог төр зураг. Энийг AMD гэж хэлдэг. Accumulation, Manipulation, Distribution, Power of 3 гэж ICT-ийн том бас маш том ерөнхий онол байгаа. Тэгээ би энэ талаар удахгүй бичлэг нэ. Тэрнээс өмнө хэдүүлээ юуч эхлээд бактест хийж хажуугаар fair value gap-ын PD-рэнүүдээ ойлгоод яагаад эндээс ингэж бариад энэ минийг яагаад бариад ийш ингэж ороод дайраад болоод довтлоод яваад байгаа гэдгийг хэлээд ойлгох хэрэгтэй байгаа. За энэ доотлыг авчаа. За энэ доотлыг авсан. Дахиад энэ доотлыг авах гэдэг юм уу? Авцсан байж тээ бүр цуг аваа ийцээвч. Эсвэл энэ sales site руу яваад байгаа юм уу? Sales site руу явчихвал дэше явах гэдэг юм шүү. Тийм байх магадлалтай. За тийм байж. Sales site руу явж байж. Өмнөх өдрийн лов руу эхлээд дайрчлаа. Би эхлээд яг үед ярьжсэн шүү дээ. Өмнөх өдрийнхөө хай руу дайрчаад доош явах байх гэсэн. Тэгэхээр энэ бол манай одоо нэг narrative тэр чигт нь өөрчилж байгаа гэсэн.
Яг тэгэхээр би ингэж харж ирсэн болвол ингэж харж ирсэн болвол accumulation, manipulation, distribution гэж харж байсан болвол одоо accumulation, manipulation, distribution бид нар Нью-Йорк дээр хай харж байгаа хүмүүсээ. Энэ бол үргэлжлүүлээд булш байна гэдэгт би асар итгэлтэй. Яг тэгэхээр ханшман дөнгөж Нью-Йорк эхлээд биш ээ. Лондон эхлээд 4:41 минут 2-оос эхэлсэн. 2 цагийн дотор 2-3 цагийн дотор ингээд ийм амар хөдөлгөөн хийгээ явчихж байгаа байхгүй. Тэр энэс бол хэдүүлээ Нью-Йорк төрхийн алдаад юу маань buy-side delivery маань эхлэхэд л орно гэсэн. I like this in origin. Энэ сэлсэл гэдэг. Minor сэлсэл гэдэг. Эндээс яг market structure shift эхлээд бид нар одоо buy-side delivery эхэлсэн байж болно. Үгүй ч гэж болно. Тэгээ ер нь бол ийм амар үндсэн хөдөлгөөн явсны дараа market маань жоохон consolidate хийдэг гэсэн. Эзэч юу гэдэг юм. Ингэж явчаал шууд ингэж мэгэл иймэрхүү зүйл бол ховор маш ховор. Ер нь бол зах зээл явлаа, жоохон амарлаа. Өргөлөж явах бол явна, явахгүй дэш явна. Тэр эндээс бол нэг тийм айхтар юм үлээгээд ирэхгүй баха. Шууд амар дэш явдаг гэж бодохгүй байна. За 7:32. Нью-Йорк маань эхэлж байна. Нью-Йорк маань эхэлдэг ч тий. Ер нь бол buy side delivery эхэлсэн байх гэж харж байна. Тэ buy side delivery маань эхэлсэн байх магадлал дундэр. Тэр бидний одоо алжинд орж болох цаг тийм үү. Ингээд бид нар дэше break of structure хийгээ эвдээ явж байна тийм үү. Бид нар high low бид нар ямар нэгэн low эвдэгдэх хэрэгтэй. Тэгжиж бид нар long арилжаанд орох smart money-тойгоо цуг арилжах боломж үүснэ гэсэн. Энэ low-ыг эвдэх гэдэг юм биш үү хараг. Харцгаая. За эвцэн. Инвентор хүлээ. Бид нарт авах хэрэгтэй buy side гэдэг хамгийн ойрхон гэвэл энэ 7 хоног тийм үү. Жохон царамтай. Энэ дээр бол ихтэй арилжахгүй юм байна. Яг тэгэхээр бид нар энд аль хэдийн энэ buy side-ыг ингээ эвдчихсэн байхгүй. Тэгэхээр ханшман яг уу энэ buy side-ыг авсан учраас энэ нь өөрөө том цагийнхаа manipulation. Тэгээд дахиад үргэлжлүүлээ sell side delivery хийх гэж болно. Энэ жинхнээсээ market structure shift бас байж болно. Иймэрхүү одоо нэг арилжааны чинь төлөвлөгөөнөөс гажуу зүйл ороод ирэх юм бол энэ арилжаанаас орох гээд яах вэ? Харцсан дээр үүдэг. Одоо би заавал ингээл энэ рүү явах хаа гэл одоо эндээс энэ бол заавал маркет биш manipulation гэж харах нь өөр утгагүй байхгүй. Яа тэгэхээр бид нэр энд том хэмжээний buy side гэдэг авцсан, аль хэдийн авцсан дээр нь гараад ирсэн. Тэгээ энэ нь manipulation, энэ market structure shift гэж бас байж болох учраас эндээс үл арилжаанд орохгүй. Гэтэ өгж хийж болно л доо. За Нью-Йорк гэсэн. Биш ээ, Нью-Йорк биш. 8:30-аас мэдээтэй байсан юм байна. Ямар мэдээ байсныг харцгаая. Producer index, food, хоол моолтой л нэг юм гарна. За тэгэхээр энэ бол manipulation байж арт хэрэгтэй. Үргэлжлүүлж бид энэ хайрууд бодлох юм байна. За тэр хаяа авсан. За төрүүлгээрээ. За үргэлжлүүлж тоглолцгаая. Юу болж байгааг харна. Нью-Йорк эхлэхэд 2 минут. Би энэ хаяг үнэхээр авмаар байна. Энэ 3. Би энэ учиртай 3-ыг үнэхээр авмаар байна. Яг тэгэхээр энэ бол авагдана нэр шүү. Би тэрэнд амар ихтэй. Энэ хаяа авагдана гэдэг. Энэ маань нийдээ явах юм байна. За үргэлжлүүл тоглоцгоо. Учиртай 3-ыг бол заавал авах хэрэгтэй. За Нью-Йоркийн нээсэн цагаар хэдүүлээ тэмдэглээ. 9:30 эндээс нээсэн юм. Нью-Йорк
Opening price of the day New York. Wall Street. Wolf of the Wall Street. Окей. Энэ ловыг авчаач. Тэгвэл хэдвэл лон орцгой таа. Энэ ловыг альсгүй энэ ловыг дахиад авчих. Энэ fair value gap дээр байгаа. Энийг авал бүр гоё. Яг л бид нэр buy side delivery хийж байгаа. Break of structure. Одоо биднэрт нэг manipulation хэрэгтэй байна. Доошоо нэг юм эвдээд тэг энэ шиг. Энэ бол manipulation. Тэг үргэлжлүүлээд доошоо аваад энийг ч гэсэн авч болно. Тэг одоохондоо энэ зөв manipulation гэдэг нь үлчээ. Тийм бол хэдлэг гоё лон гарч байгаа нөх гэдэг. Manipulation доошоо явах юм уу? За энэ inversion, энэ fair value gap-ийн дээр хаагдах юм бол ер нь бол fair value gap-ийн дээр хаагдаад энийг inversion fair value gap болох юм бол тэгээд бас өөрөө opening price байгаа. Opening price маань өөрөө бас нэг том эсрүүцлийн цэг болдог. Тэр нь хаагдахгүй юу? За тэр нь хаагдчихэ. Бид эндээс long position орно. Тэгээ бас энэ маань өөрөө гоё том order block болж байна те. Stop loss энэ дээр тавиад тарахт бол ойлгомжтой ууштай 3 толгой. Fuck this толгой. Нийт 263. Окей, би эхлээд энэ дээр бол 0.5-аар орчих заяа. Яа гэвэл би бол Нью-Йоркийг нэг сайн танихгүй учраас Лондон байсан бол 0.7-оор орох байлаа. Нью-Йорк ч бас их хэцүү. Би яг үндэ Нью-Йорк альч дургу. За энэ маань ингээд inversion fair value gap болчихж байгаа. Энэ дээр нь хагдаад inversion fair value gap. Тэгээд энэ маань маш том гоё order block. Order block. За харцгаая. Оруулсангүй. Энийг дээшлүүлээд би маркет ордер өгчтэй юм гэснэ. Залайл. Энийг дээшлүүлээд энэ fair value gap болгочихъя. За тэгээ оруулалт хэрэглээс орохгүй хэрэглээс. Тэгээ ер нь бол ингээд нэг яг нэг хөдөлчгөр ингээд оруултгүй юм лээ нэг гэж. Доошоо гарч ирсэн. За оруулсан. Харцсан. Тэгс чи бүр доошоо яваад. За харцгаая. Энэ inversion fair value gap барьж чадах нь энэ order block 2 маань. Навчсан доор нь хаагддаг. Тэгэд энд ингээд liquidation хийцэн. За юусэн тоглуулаа. За удлаа олж байгаа. Энийний доор ах хэвчээсэн юм. Тийм гэж битээлээч. Бүрийн би ер нь бол энэ price leg-ийн доор нь авдаг. Тийм л байж. Stop loss удлаа авчиж. Би хаана тавьсан байсан юм бэ? Энэний доор тавьсан байсан. Price leg-ийн яг энэ доор нь ер нь бол ингэж юу яасан л дээр байдаг л да. Яг тэр чигтэн price leg тэр чигтэн cover хийгээд. Ер нь бол би тэгж ордог штэ. Одоо чинь би энийг орохдоо price leg тэр чигтэн cover хийгээд. Эндээс орохдоо юу гэдэг чтэй. Энэ минт нь биш. Яг энэ дээр нь price leg дээр таргет маань энд. Тэгж орох хэрэгтэй байж. Зөвөр яг яваад өгдөг болохоор нь арай хотлоо орчлоо. За авчиртай 3-7 авлаа. Зүйл худлаа орсон байна би дээр. Stop loss-оор худлаа тавьчлаа. Тэр энэ бол бас нэг том хичээл. Нэг тийм баг риск дөрөөр хөөх шаардлагагүй байж. Би энэ дөрөв яг зүгээр яг дээш явна гэдэг мэдээд исэн болохоор баг риск дөрөөр авах гээд stop loss-ыг яг энэ тавь. Яг энд жишээлбэл ингээл тавьчлаа. Бас бай. За ахтаад тэгэл энэ яг энэ бактист хийж байгаа гол зорилго чинь л ерөөсөн юм шүү дээ. Бид нар яг юуг анхаарах хэвээр юм. Юу одоо те юу ч ажиллаж байгаа юм. Тэрийг мэдчих хэвээр. Бид нар stop loss-оо
price list-ийг cover хийгээл тавьсан бол ийм арилж байгаа. Тэгээд ханшаа нэг хөөхгүйгээр inversion fair value. Тэгэхээр энэ удаагийн хичээл дээр бол энэ удаагийн backtest дээр бол ойлгож авах хэрэгтэй зүйл маань болохоор бид нэр stop loss тавихтаа price list-ийг тэр чигт нь cover хийх хэрэгтэй. Энэ price list-ийг би ярьж байгаа шүү. Энэ low энд manipulation хийсэн. Тэгээд энэ дэшээ эвдэж гарч ирсэн байгаа зү. Тийм болохоор энэ price list-ийг тэр чигт нь coverлох хэрэгтэй гэсэн. Арилжаа нь хаанаас орсноос шалтгаалаад энэ low-ыг бид нэр coverлох хэрэгтэй. Энэ low-ыг бол эвдэж чадахгүй. Хэрвээ энэ low-ыг эвдэх юм бол угаасаа үргэлжлүүлээ break of structure болоод ханш үргэлжлүүлээ доошоо явна гэсэн болчихж байгаа шүү. Тэгэхээр энэ дээр бол зүгээр миний гаргасан алдаа бол уул нь бол үнэхээр гайхалтай ханшиг уншсан. Энэ хараа бид нар low high гэд ханшман дэшээ явжсэн тийм үү. Энэ low-ыг эвдээд энэ бол гайхалтай manipulation. Энэ бол цэвэр manipulation. Энэ бол цэвэр manipulation. Эндээс market structure shift гэж хараад эндээс маш олон тооны арилжаач short арилжаанд орж байгаа тийм үү. Тэр short арилжааг нь liquidity-г нь ашиглаад смартфон өөрсдийнхөө buy order-ыг өгж байгаа. Дээшээ худалдаж авч байгаа. Тэгээ бид нарт авах ёстой маш том buy side liquidity энэ байгаа. 3 толгой, учиртай 3 толгой. Яагаад тэгээ дуудчих. Ямар ч гэсэн энэ 3 толгойроо бид нар явж ирснийг мэдчихсэн өнөөдөр. Тэгээ зүгээр л орлоготой буруу. Окей, энэ бол байх зүйл. Би энэс болоод юу гэдэг чи энэ бичлэгийг постлохгүй тэр хүмүүс тэгдэг штэ. Тийм бол биш. Ерөөсөө энэ бол үнэхээр гайхалтай хичээл. Тэгэхээр энд хэдүүлээ яг сурах гэж энэ бичлэгийг үзэж байгаа. Цаг хугацаа зарцуулаад тийм болохоор эндээс сурах зүйл маш их зүйл байсан байхаа гэж итгэлтэй байна. Үнэхээр гайхалтай setup байлаа. Бас сурах зүйлч байлаа тий. Price list-ийг тэр чигт нь coverлоод ингээд stop loss тавиад. Хүмүүс бол бүр амар tight stop loss тавьдаг хүмүүс байдаг шүү дээ ингээд. Ингэж мэгцтэй яг энэ fair value авчих доормор. Би ер нь бол тэгдэггүй. Энэ удаа та нарт ойлгуулахын тулд ийм зүйл хийлээ. Гэтэ гайгүй бид нэр өнөөдөр стил ашигтай. Бид нар $1160 гоё ашиг энд Asia log-ыг эвдэж авсан. Тэгээд хасах 600 overall нэг $500 ашигтай өнөөдөр айлж өнөөдрийг хаах нэ. За тэгэхээр энэ удаагийн бичлэгтээ хамт байсан баярлалаа. Энэ бол үнэхээр гайхалтай backtesting session боллоо гэж бодож байна. Тэгэхээр бас нэг зүйлийг нэмж хэлмээр байна. Яг ашигтай амжилттай арилжаач болохын тулд чи заавал backtest хийдэг байх ёстой өдөр болгоо. Жишээ нь энэ бол миний одоо бүр яг 100% өдөр болгоны хийх өдөр. Би тэр өдөр юу ч болж исэн би заавал нэг цаг backtest хийдэг. Заавал бичлэг яг хөө контент зориулаад сүүлийн үед хийгээд байгаа. Гэтэ энэс гадуур бол би нэг цагийн турш заавал өдөр болгон backtest хийдэг. Одоо маш олон өдрийн тасралтгүй backtest хийжсэнийг та нараа харсан байгаа хоо. Одоо чиний энэ би одоо 20 өдрийнхөө стрик дээр явж байгаа. Нэг өдөр энэс өмнө 30 эдэн өдөр болцсон байсан юм аа. Тэгээд яг нэг өдөр яалтч хаалгасаад харамсалтай. Түүнээс ер нь бол би одоо энэ стрикээ 100 өдөр болгох гээд явж байгаа. 100 өдөр тасралтгүй backtest. Ер нь бол би ингэ сүүлийн 2 сар тасралтгүй backtest хийгээд яг өдөр болгон цаг гэхдээ тэрнээс өмнө бол ингээд багаар backtest хийгээ явж байсан. Тэгэхээр ийм байгаа шүү. Тэгэхээр та бүхэн заавал backtest хийгээрэй. Ямар платформ байх нь хамаагүй. Тэгээд яг би хувьдаа бол FX Replay-ийг ашигладаг. Хэрвээ ер нь бол энэ би маш олон backtesting платформ ашиглаж байсан. Гэтэ FX Replay бол миний хувьд бол хамгийн шилдэг. Хэрвээ та нар backtest хийе тэ платформ ямар платформ санал болгохгүй гэвэл FX Replay гэдэг платформ дээр та нар Uppercut гэдэг энэ яг миний нэрний энэ кодыг ашиглаад 15% хөнгөлөлт идэх боломжтой байгаа шүү. За тийм байна. Тэгэхээр энэ удаагийн бичлэгтээ хамт байсан баярлаа. Баяр таа. Дараагийн бичлэгээр уулзлаа. Баяр таа.